За шинэ оны мэнд төргий. Өнөөдөр чинь Christmas Eve. Тэгээ Christmas-ийн өмнөх өдөр. За манай гэр бүлийн хувьд бол одоо ингээд удахгүй баяр эхлэх гэж байна. Сүлт мадаа засгаа тэр араа. Хүү, сайн уу гэрээ. Сайн уу? Сайн уу гэрээ миний хөө. Аа, гэрээ тийш. За иш арч. Оо зэ зэ зэ. Тэр сайн уу. Үу за ингээ манай яа сүндэрлэх гээл биш үү аа? Өнөөдөр ингээд баярын өдөр болж байна. Маргааш бэлгээ задлаа шүү дээ. Амар ахаа. За өмсч. Өмсөд ахуулчих ш. Тэ зүч хэцүү хараа. Биш ээ, миний өөрөө өөрөө. Оо. Хайртай юу? Хайртай юу? Зэ зэ. Манай хүн бас ингээд гэрээ ингээд гоёсоо. Энэ хоёр ингээд гэрэл хийгээд нараа. Ингээд гоёсон байна. Үлэг надаа. Ингээд үл. За тоглоом өлгөөрөө өгтөө дээ. Ингээд үлгэн шүү. Чи ингээд үлгөөрэй. Тийм. Манай цонх бас засан ширхтэй. Ээ, энэ нэг сахиусан тэнгэр биш үү? Энэ яг нь хаалга мэт хэлдэг л дээ. Тийш дээ. За яах вэ? Энэ жилдээ ингээд очив. Тэр засахгүй мэн хөө. Тэш өлгөөр юм нэг. Ээжтэй туслаад байгаа юм шүү. Аа, миний хүч тусал тус торцсон байна шүү дээ. Энд чи хин байна? Ээ, энэ ч нэг нөхөр байгаа. Хөлийн тааруулъя да. За Мишка туслахгүй хотлоо эвдээд шүү. Оо тийм та тэгэл ирсэн дээр тэр аа. Баяр өргөе, баяр өргөе болж штэ. Энэ явах гэж одоо би одоо ганц би явахтай л авчилаа. Тэгэл дараа жил нь ингээд олоолаа олж илээ. Хааны тэтмээр ингээд юу яач тоо. Оройн залаад эн чинь ингээд гэр гэр заяа. Ингээд гэр заяа. Бас хөөрхөн зохиолтой явчих шүү дээ. Ингээ манай гэр. Тэгээд ингээд мэдээж манай гэргийн гэрийн бас сахиусан тэнгэр гэргий гэргий маань аа Тэнгуутаа ингээд чаргаар явна шүү дээ. Ингээд гэрлүүгээ энэгээр ингээд зөндөө бэлэг аваад ирв. Зөндөө бэлэг аваад. Оо, Мишка одоо худлаа юу аваад. Бэж л даа минь охин. Тэнгуутаа энэ ч ингээд юм юу байгаа. Ингээд бугнаад бугнаад энэ хитэн бугнаад чи одоо ингээд бэлэг аваад ингээд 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 тойроо тойроод гэртээ очиод ингээд ингээд сахиусны гэртээр очиод ингээд сайхан гэр бүлээрээ аз жаргалтай байх хэвээр. Ерөнхийдөө лийн өвгөн юу гэдэг үлээ? Чаргаа. Лийн өвгөн аав цон чаргаан хөлөглөө. Оо. Аа замаа. За баярлалаа. За тэгээ маргааш энэ аимснууд дотор юу ахыг би таашгүй. Маргааш бэлгээ задлана. Юу ахыг би мэдэхгүй байна. Вау, юу байна? Ее. Уу, бэлгэнэд биш. Шаны. За бэч бэч минь. За ингээд бэлэг задлах мөч эхэллээ. За миний За за зөө зөө зөө. задлаа. Ваа, яа. Зя. За маа шинжтэй бэлдсэн шүү. Мишка. Аа, ясаа гоё. Энэ дүүрэн. За. Вау. Мэ. Миний хоо. За. Хүрээ тэр гэж чинь очоорой. За маш. Машин. Вау, машин уу. Хүн нараа үнэ үнэ шүү. Үнэ үнэ шүү давтрын. Аа. Юу Яасан гоё юм бэ те. Аа, юу авсан юм бэ хөө? За би тэд ингээд бэлгээ задлаад манай тэнцээ ингээ ажилласаар л байна. Ажил нараа. Оо, ямар ямар дина нэр байна. Уу, нараа. За нэг иймэрхүү л адилтай байна да. Нэг нараа дина нэр. Вау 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 вау. Тинчээ барилгын ажил явагдчихэв. За манай барилгын ажил хэр явагдчихэв. За суурь нь өсч фундамент татаад суурь нь хийцэн юм шиг байна тийм үү? Манай хүүхдүүдийн хувцсыг ингээд шинэ жилийн бэлгэн өгсөн даагийн цогоо хоёр найзтай баярлаа. Гараад ирсэн. Ингээд ахаад энэ зав намаа. За явуулчих юм. Яа. За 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 за. Аа, энэ одоо яхан. Йоо, жишгээ юу гэж байна? Яа. Эцэн энийг нөх ингээд. Ее. Ее, ямар гоё юм бэ миний охин. Үу, нараа саранцтай юм биш. Наалцтай юм За биш. хэлээ төвтэй. Аа, оо, нараа. Мишка. Тэр араа. Дараагийн бизнес задлах юм. Эс өөрөө зовцсон. Юу вэ? Энэ юу вэ? Мишка. Энэ юу вэ? Энэ юу вэ? Энэ араа. Суулаа. Йоо, ээж чинь толгойд чинь миний дахиад ирүүл юм биш үү? Үу, өнгийн харандаа. Одоо гоё зураг зур ш нь нөхөө. Анаа. Юу гэдэг энэ их сонирхолтой л юм да. Гоё огсорч тоглож байгаа юм нөхөө. Гоё нөө. Хм? Дараагийн бэлэг нь юу лээ? Манай хүүхдүүд нь цэцэрлэгээс ирсэн бэлгэн. Цэцэрлэгээс ирсэн бэлэг гинэ. Энэ юу вэ? To mom and dad from Michigan. Чи бас хэрэг тоглоно. Мм, яс хөөрхөн. Хөдлөө нэр нь аваад ирсэн биш үү? Модон дээр үлэх юм байна. Амар хөөрх юм. За за за. За за. Хааштай? Хааштай гэж за. Хааш. За дараагийн бэлгээ Манай задлаа. шонхрын ангиас ирсэн хоёр бэлэг. Оо. Шоны энэ нараа. Яс энэ. Их юм бэ, агаан уу? Агаан уу? Оо, Мишелийг хүлээж штэ. За энэ миний бэлэг байна. Тавьчих. Аа яа яа яа. За энэ нөр зөндөө гоё влог хийнэ зөө хамтдаа. Өстө гоё юм байна. Гоё юм. Дараагийн бэлгээ үзсэн. Дараагийнх нь амар инээдтэй бэлэг байгаа. Аа. За за энэ Гоё. энэ гоё. Миний нөгөө дотор өмднөд дууссан. Шинэ жилээр гоё дотор өмдтэй боллоо. За баяр хүргэе. Баяр хүргэе. Миний нөгөө дуртай юу брэнд шүү дээ. Champion. За дараагийн бэлэг. Ямар хэлээ? Тэр бухтай бэлэг. Аа? Бухтай бэлэг гэсэн юм. Таан боо. Надад чинь. А энэ бэлэг уу? Оо Тэр нөгөө Оо юу вэ? Энтэй surprise болоод байгаа юм шиг. Оо. Ийм гоё юм авсан юм уу? Оо, яаж байгаа юм бэ? гоё юм. Гоё гоё юм гоё. Мэдээгүй шүү дээ. Миний AirPod нууцсан л та. 2 жилийн өмнө төсөөдрөөр нь бас AirPod авч ирсэн Apple. Тэр нь 2 жил хэрэглээд айгүй умууд болсон. Apple-ийн AirPod бол ерөөсөө 2 жил баг хэрэглэх юм лээ те. Өсрөөл 3 жил ч юм уу. За одоо Samsung-ийг бас үзье те. Энэ Samsung-ийн ийм гоё ийм гоё бэлэгтэй болсон байна. Тэгээд ямар ч цаад туршиж үзье зэ. Ирэх жил байх нь уу яа. Манай хотод бэлэгтэй багштай. Яа. Гоё юм аа. Миний яасан бэлэггүй болчихлоо шүү. Тэг байна уу? Яагаад? Юу? Юу? Яа байхгүй юм. Бэлэг авч амжаагүй шүү. Аа шүү дээ. Юу гэх юм? Э? Юу гэнэ? Бэлэг авъя л та. За тэр шүүгээрээ. За шүүгээрээ. Онцны өрөөний шүүгээрээ яа. За. За яа. За энэ бит хоёрын зураг нь 16 онд болсон. Тийш авах юм уу? Тийм. Тэр дэрний доор үсттэй. Тэр дэрний доор юу вэ? Байхгүй л шүү. Тэр хамгийн доор нь Байх байна. бэлэг алах уу? Хутлаа яриад бах юм. Мууж энд мууж идэв. Хаана юм? Юу хаана? Бэлэг аваагүй штэ. Амжаагүй штэ. Өө за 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 аавах юм бэлгийг. За за миний охин жахан тав. Засан нэг үсттэй. За. Засан дотор юм байж магадгүй. Юу байгаа юм бэ? Бэстэй. Аа Стайр бооч. Аа наа чин ааруул ийзгэл байгаа шүү дээ. Нөө Монголоос ааруул ийзгэл. Монголоос ирсэн юм шиг л болсон дээ. Бэстэй за нааш. Өстө. Янзын бооч. Нэг юу ч юм бэ? Яма. Миний утсаг онгойлгочих уу? Яна. Яа, стогоё. Оо. За баярлалаа, баярлалаа. Яа, нүгэр юу вэ? Дараагийн задлах бэлэг юм байна. Нэг бол задлцсан шүү дээ. Энэ наа. Йоо, юм чамин юм. Би гол нь ягаад ингэж Samsung сонгосон бэ гэхээр Apple-ыг би одоо 2 жил хэрэглэж үзсэн. Тэгээд яг Samsung-ийн живч ямар хавахыг энэ жил хэрэглээд үзье. Гоё л. Оо, ямар хөөрхөн гэртэй. Бас хурган аа. За эвдэлчгүй дээ. Авангуудаа эвдэлчгүй дээ тий. Дагаа. Ингээд ингэ явчихна. Доороос шүү дээ. Энд чинь ингэ тавиал. Ой, ой. Тош. Тэгэл явах юм шүү. Тэсээ бэцхэн хүнд үзчихтэй. Тийм эргүүлэх. За сайн байцгаана уу эрхэм үзэгчдээ. Ингээд манай шинэ жилийн нэвтрүүлэг эхэллээ. Энэ бол ингээд буг маань. Тэ. Миний буг бол ингээд гоё амартай. Нэг л sleep Боо дээ. sleep all day. Бүхэл өдөр чингээ унтаа гэж.